Уулзъя, баярлалаа. За, ингээ халдварын сэжигтэй өвчнийг одоо энэ авчирч байгаа байдал юм байна. Энэ бол одоо уушгины хатгалгаа гэсэн онцлог байгаа. Амжилтын дутагдал гэсэн онцлог. Тэр Урд явж байгаа. Урьдчилан явсан байгаа. Маш маш арга ийшээ босч. Дотшоо Маш ороод ийшээ. Бүү дотшоо. За, өгсөн хүмүүс маш ороод буцаж 244. За, гадаа нэг үзэж байгаа хүмүүс нааш орж ирээрэй, бүгд нааш орж ирээ. Өвчтөн 3 хоногийн өмнөөс халуурч эхэлсэн. Тустай хэсэг таны зам амьсгал нэмсэн зориулттай. Энэ хүн болохоор Төв аймагт амьдардаг. Тэгээд хүүгээ үзүүлэхээр ирээд сая 103 болоод эхний үзлэгээр бол амьсгаа зөн өчигдөр чинь цэгтэй амьсгалын дутагдaltaй байсан. Овн нэр хэн билээ? За, амьсгалын дутагдaltaй. Энэ нэг амьсгалын дутагдaltaй уушгины хатгалгаатай гэж сэжиглэсэн өвчин авчирч ирж байгаа. Хүлээн авах яаралтай тусламжийн туслалгийн эрэмбэлэн ялгалтын хэсэг дээр. А энд одоо манай эрэмбэлэн ялгалтын мэргэжилтэн үзлэг хийгээд анхны асуумжийг аваад тэгээд тарваган пахлын сэжигтэй болохыг тогтоож байгаа. Ирээд тэгээд жоохон халууртай байсан. Тэгээ өчигдрөөс эхлээд тусдаа цэвэр гараад тэгээд 103 103 тусламж авах ирсэн. Танд ахаг хууль үйлдлийн үйл ямар өвчин байдаг вэ? Уушгины өвчнөр өвчтөс үү? Зүрхийн өвчнөр өвчтөс тохиолдол бий юу? Бичлэг хийж чадлаа. Та хоёрын сүүлийн 6 сарын дотор гаргасан.